Монгол Улсын хурлын гишүүн улсыг уралдах Монгол Австрийн парламентын бүлгийн дарга Инх Амголон бүгдээрэнд Австри улсын үндэсний зөвлөлийн гишүүн тус зөвлөлдөх Австри Монголын найрамдлын бүлгийн дарга Эва Эрнес Жэж тэргүүдэд төлөөлөгчдийн хүлэн авч уулзлаа. Уулзалт хийхэд улсын хурлын гишүүн улсыг уралдах Монгол Австрийн парламентын бүлгийн дарга Бат Амголон төлөөлөгчдийн Монгол улс тавтаа зочлохыг уриад хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ойн баярын мэндийг дэвшүүллээ. Бүгдээрэнд Австри улс нь Монгол улсын 3 дахь хөршийн нэг бөгөөд Европын холбоо түүний дотор Австри улс манай улсад өрнсөн арчил зах зээлийн эдийн засгийн шилжилтийг тууштай дэмжиж ирсэнд нь талархаж байдаг гэж хэллээ. Мөн хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа нийгэм улс төр эдийн засаг боловсрол эрүүл мэнд соёлын салбар тасралтгүй өрнөж байгааг улсыг хурлдах Монгол Австрийн бүлгийн дарга Бат Амголон тэмдэглээд цаашид хоёр улсын хувийн хөвшлийн хамтын ажиллагаа иргэд хоорондын харилцааг идэвхжүүлэх эрмэлзэлтэй байгаагаа дурдлаа. Бүгдээрэнд Австри улсын үндэсний зөвлөлийн гишүүн тус зөвлөлдөх Австри Монголын парламентын бүлгийн дарга Найрсаг Дотнор хүлээн авсанд улсыг хурлдах Монгол Австрийн парламентын бүлгийн гишүүдэд талархал илэрхийлээд Монгол улс нь хүний эрх эрх чөлөөг хангах арчлын нийтлэг үнд зүйлсийг тууштай хамгаалж ирснийг онцлоо. Австри Монголын хооронд дипломат харилцаа тогтоосны 60 жилийн яваа тохиож байгаа энэ цаг үед хоёр орны парламент хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлэхийн чухлыг тэмдэглэлээ. Тэрбээр хоёр орны арчлын үнд зүйлсэд суурилсан харилцаагаа баттгах энэ чиглэлээр хамтын ажиллагаагаа өргөжүүлэхийн төлөө хүчин чармайлт гарган ажиллахаа илэрхийллээ. Дэлхийн улс орнуудын өмнө тулгарч байгаа цар тахал олон улсын харилцаа геополитикийн эдрэлтийн нөхцөл байдлаас үүдэлтэй нийгэм эдийн засгийн томоохон сорилтууд болон уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хамтран хэрэгжүүлэх арга хэмжээний талаар ярилцаж хүндрэл бэрхшээлийг хамтын хүчин чармайлтаар давна гэдгийг талууд санал нэгтээ илэрхийлсэн. Мөн байгаль орчныг хамгаалах уур амьсгалын өөрчлөлтийг бууруулах хүнсний аюулгүй байдлыг хангах боловсрол эрүүл мэнд хөдөөчхөө сэргээгдэх эрчим хүч дэд бүтцийн салбарын хамтын ажиллагааг эрчимжүүлж хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх талаар ярилцаж санал солилцлоо.